За төвшөөгийн подкаст эхэлж байна. За одоо та бүхэн бас хараад таньж байгаах энэ удаа. За комеди ертөнцид одоо бас захиур халан орж ирж байгаа бүр шинэ клуб одоо бас удаад нэгдэд удааг байгаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монголд одоо орой болж байгаа учраас үдээс хойш болж байгаа учраас өдрийн мэнд хүргэе гэж хэлээд тэ. За тийм өглөөний мэнд хүргэе. Энд одоо өглөө болж байгаа учраас тэ. За сонь сайхан юу байцгаана? Уулзалгүй аяг уудлаа шүү дээ тэ. Бид эд сая 2 өдрийн өмнө клубийнхаа нээлтийг хийгээд аа шинэ клубтэй болсон. Клуб өмнө нээлт нөхөр гоё боллоо. Одоо удахгүй маргааш юм уу өнөөдөр ч юм уу манай after видео гарчих واخ. Facebook дээр. Тэгэхээр тэнчэнээс ямар хүн нээлт усны үзэрэй өгшөн төвшөө. Сая Instagram дээр байсан биш юм уу? Тэгээ Instagram дээр байсан мөн л дээ. Тэгтээ нөгөө Facebook руу оруулаад. Аа зөв зөв. Instagram дээр нэг 2 минутын бичлэг оруулсан байгаа IGTV гээр. Аа. Комеди ертөнцөөр сонь сайхан юу болж байна? Тийм бид нэр ямар ч байсан долуулаа нийлдээд амраага манай амраач одоо манай дарга штэ. Захирлаар томилсон сонгосон гэх юм уу те. Тэгээ захирлтаагаа тэгээ ганг мөнхчин хану төөгөө тулгаа бид тав. Бид долоо. Бид долоо тав гинэ. Дээрээс гадна тав гэсэн штэ. Тэр их болоо нийлээд тэгээд ямар ч байсан хэдэн сар яасан бэ? Туулчилж явсан бэ? Бараг 4-5 сар. 4-5 сарын дараагаар ингээд саахан. Гой клубтэй болоо. Клубийн маний чигсэн тасархаа боллоо. Тэгэл одоо урд уртаа хийгээд өдөр болгон сайжрах гад үзэж байна да одоо. Бидний өдөр чадах юм зэрэл байна да. Контролдож чадах юм уу те? Манай амар чинь бас манисаа бодвол нөгөө шилдэг 5 мод үлдсэн. 50,000 болчихоо те. Хүмүүс чи амарчин байх юм уу? Амарчин гэл хэрэг. Аа тийм үү. Тийм шүү дээ. Манд ерөөсө тийм сонсогддог шүү дээ. Амарчин байхгүй дэр өө амарчин байхгүй юм уу? Би өөртөө бодсон энэ царам мод ямар одоо яах гээд ингэв шүү. Би ч содорлоо. Тийм үү. Одоо бүр дасцсан дөө. Аа. Юу нэг хамгийн царам модтай нэг хин юм бэ? Яг энэ комеди. Уламжинд явж байгаа гинцдэг байхгүй юу ингээд. Хүмүүс нэг үе бодвол мэддэг болчихчихгүй шүү. Яа на энэ хин нүлээ, энэ нүлээ, ханаа нүлээ, хин нүлээ. Гэхдээ энэ чинь хамгийн царам утсан шүү. Гэхдээ энэ царам утсан нэг байдаг гэжтэй. Хин байдаг бол энэ царам утсан байдаг юм. Ганг гэд байдаг гэжтэй гэхдээ ярьдаг байхгүй юу. Энэ бие юм шиг байгаа гэж. Тий, тий. Хамгийн царам утсан. Гэхдээ юу байсан шүү. Төөгөө нэг Instagram дээр poll явуулаад хүн амарчин ганг хоёрын хооронд хин царайлаг үү гэд. Ман чин 72% хэлсэн шүү. 84 оны рейтинг. Ти амар амар. Тэгэхээр тэгээ би шууд зинда ахаад амраата нэг үздэг юм уу гэсэн. За болив юм. Ямар ч юм гангаас бол царилэг байж та. 72% таа. Энэ чинь нэг юм 51% байсан бол нэг сонгуулийн маахан орж болно шүү дээ. Тийм шүү дээ. Дахин тоолж моолж болно шүү дээ. 52 48 88 байвал бас чи ганц зөв лобби орчсон байж болох байхгүй юу? Сонгуулийн хайрц үз 72 дээр ямар ч найраа байна. Тийм байх шээ. За за. За өнөөдөр та хоёртой бас уулзж байгаагийнх бас комеди ертөнцийн сонио ачнаас бас сонсхий гэж бодсон. За тэгээд ер нь Европ руу наашаа ирэхүү танай клубийнхаа тэрийг хамгийн түрүү асуучмаар байна. Тэ ер нь төлөвлөгөө байгаа юу? Ер нь ер нь үгүй. Очмор л шүү дээ. Би бол одоо явж үзээгүй. Аха. Айгу очмоор тий гоё юу европ гоё гоё л хөх тий ер нь бол очмоор байгаа тэгээд гол нь тэгээд яг шивээд европт байгаа монголчууд мань өөрсдөө бас тий яаж хүлээж авах уу тэгээд бид нар чи энэ чинээс онгоц монгоц бөө юм болно виз мизний асуудал хэрэггүй юм болно шүү тэр мэр асуудал нь яах вэ тэр л гайг бол тэгэл ер нь бол очиход бол ямар ч ман бол яг жоохон хар тамигч үүддэг юм шиг манай европчин бүр амар юм басна шүү дээ монгол дипломатчууд 70 кг рекорд авчихсан байгаа шүү дээ одоогийн байдлаа тий би бол ерөөс авиль хийсэн байж байгаа шүү дээ эднэр л хэрэгс хамаагүй зүгээр байлдий явъя алий талий гэдэг чи за тэгэл явмаар байна тэгэл манайхын сонгуулийн тэр хана өдрчөн туршлагатай тий шивэд рүү оцсон Ти шивэд англи руу те. Ти. Аа. Тэгэд ингээ очи явъя л та хэвэл. Тэгэл визэнд оролцох гарсан хэдэн л явуул очил. За тэгээд энэгээр бас нөгөө тэрийн сонгоо Монгол. Энэгээр бас нөгөө төрийн бас байгууллагууд монголчуудын холбоо эдэр нь одоо сонсож байгаа хаа. Тэгээд хэрвээ санал хүсэл тавихд бол танаахан болвол open байгаа юм байна гэдгийг бол те. За дарагтай юутэй хитэн бүгд хэлж штэ те. Би одоо эдгээр явах билэн байна. За, өнөөдөр хамгийн гол нь
яг энэ комедигоор дамжуулж, тэр дундаа одоо яг энэ stand up комедигоор дамжуулж, хамгийн гол нь хүмүүст хамгийн гол юм нь юу өгөж байна вэ гэдгийн талаар бас тоёртой бас одоо ярилцмаар санагдаад байгаа маа. Бас хүмүүс бас тий зөвхөн инээд бэлэглээд байна уу? Аль эсвэл цаагаараа бас ингээд соён гэгэрүүлэх үйл ажиллагаа яваад байна уу? Ер нь яг энийг тоёр яг хувьдаа яг юу гэж харж байгаа гэдэг тоёрын үзэл бодлыг бас нэг хамгийн ихэнд сонсъё гэж бодсон юм. Ер нь нөгөө асуулт нь бол одоо ий шигэл чиглүүлээд байгаа ах гэж би ойлголоо л да. Цаагаар бас нийгэм болж байгаа бол бүтгүй асуудлыг энэтхэ маягаар хошигнж хүмүүст бас тий нийгэм бодогдуулах химжээ рүү явж байгаа болов уу, яаж байгаа бол гэдэг л байх гэж бодоод байна л да. Тэгээд ер нь бол stand up comedy нэг төрөнд бол инээд бэлгэлэх бах тийм ээ. Тэгээ өөр ер нь хошуу урлагч юу тийм ер нь ямар ч урлаг дотор айгүй олон янз байдаг бах. Тэгээ манай онцлог бол ерөөсө ганц микрофон л байгаа шүү дээ тийм ээ. За өөр юм байхгүй. Тэгэхээр бол бас тэр утгаараа хүний толгой тарихынд юм хийх гэдэг элемент бол харьцангуй илүү үж магадгүй. Би хувьдаа бол одоо юу гэх юм нийгмийн асуудал сүүл рүү айгүй чинь үгүй юу нус төр мөрийн та талар жоок мөкнүүд айгүй ш бас хийгээд байгаа. Манай амраач гэсэн айгүй хэцэгдэг. Тэгээ манайхан ч гэсэндээ бос тус тустай өөр юм гэсэн онцлогтой. Тэгээ би бол ингэж харж байгаа. Stand up comedy гэдэг маань бол одоо анх тийм ээ. Одоо манай Монголд бол тэгэл аг манай Батаа анх гаргаж ирээ. Тэгээд манай амраа төгөө араас нь ингээ ороод ингээ 5 жил болж байна тийм ээ. 5 жил болж байгаа гэдэг маань бол би бол хайрцангуй залуу байгаа гэж ярьж байгаа. Тэгээ ахаа 5 6 7 жил болоод ингээ яваад байх тусам илүү нөгөө мэдээ чанар нь сайжирна. Тэгээ цаашаа илүү нийгмийн асуудлуудыг ингээж явж таагаар хэлж тийм ээ. Одоо тэр зүг рүүгээ бол илүү явах бах л та. Одоо бол бас хүмүүс янз бүрээр шүүмжилдэг тохиолдлууд байгаа. Бид нар бол тэрийг маш сайн мэдж байгаа. Аа энэ маань бол зүгээр нөө явах ёстой замаараа гэдэг шиг тийм ээ. Явж байгаа. Тэгээ цаашаа дараа дараагийн төвшөнд ахих нь ахаад ингээд ер нь бол явах бах гэж бол хэвдэ тэгж хардсан шүү дээ. Тийм. Аа миний хувьд бол яг хуу ян зүрлэх зарим жоокуд бол хүнд юм өгөхгүй зөвхөн инээд билж байгаа ч жоокуд байж л байгаа. Тэгээ тухайн хувь хүнээсээ бас айгүй хамаарч байгаа. Тэр тухайн хувь хүн юуг үнэтжүүл гэж ойлгоод ямар мессеж хүмүүст өгөх гээд байгаа юм бэ гэдэг нь бас айгүй чухал. Зарим жоокуд бол ямар ч одоо юм өгөхгүй зүгээр л гоё инээд гэж яхад зарим нь бол бүр ингээд нилийн одоо тэр тухайн нийгмийн аюул шүүмжсэн жоокгүй байдаг ч юм уу тий гэх мэтчлэн. Гэхдээ ер нь нөгөө жоокны гол онцлог нь юу вэ гэхээр хүмүүст ямар нэгэн байдлаар одоо нөгөө энэ инээд ч өөрө ойлголттой холбоотой үзүүлэл үүдэг. Хүн ойлгоогүй юм дээр хэзэлж инээдэггүй. Тэгэхээр ойлгол ямар нэгэн зүйлийг ойлгуулж иж хүмүүсийг инээдлэгдэг учраас тэгэхээр энэ бол ямар нэгэн байдлаар хүмүүст заавал ямар нэгэн үлдээдэг л гэсэн үг. Ер нь бас нэг ер нь хошин шог тэр чигээрээ тий. Заавал зөвхөн stand up ч гэсэн тийм шүү дээ. Жүжигчлээд хийж байгаа. Одоо манай хошин шог гэдэр гэж тэгээд манайх чинь нэг хоёр хуваагаад шүү дээ. Хошин шог stand up гэдэр гэдэг. Бүгдээрээ зүгээр хэлбэр нь л өөр болохоос биш. Хоёулаа л comedy байхгүй юу? Тийм тий. Хоёулаа л хошин урлаг шүү. Нэг нь олоолаа бөөнөрөөр нийлж байгаа ч үг гэж болов уу. Нэг нь бас нэг ганцхан л үгс. Ирж байгаа нэгсэн шүү дээ. Тийм үү? Нэгсэн. Манайх нэг бөөнөрөөр бөөнөр юм уу? Аа би яг надаа л ав ирэх үү гэж хэлсэн. Ирсэн юм байна те. Хөө ямар гоё. Бөөнөр нь тоглоулъя гээд. Ахаа. Юу яймаа. Санхун манхуугийн багийн маргаан гэсэн шүү. Тийм үү? Тэгэхээр би айгаад үгүй болж байгаа юм байна. Юу яаж байгаа юм? Үний од болох зам ингээд дараг хаагаад байгаа юм байна. Гэтэ кино ч тийм амар юм. Тийм үү? Ахаа. Аа. Мэн тэгээ бас тэтгэл төр таарах. Би яг нэг юм нэг эсрэг дүрийн нэг юм контейнер түн зүйл дүр мөрөө надад гой тоглох. Хүний 88 юм. Тийм. Гэж өгдөг. Кино бол. Одоо ингэн би яагаад энийг асуугаад байна вэ гэхээр одоо энэ нөгөө Адам Сентлер гоо агууцтэй одоо айхтар stand up comedy хийдэг. Америкийн. Тэр чинь одоо энэ яг энэ юугээр одоо энэ. Тийм. Жигхэн утгаар нь одоо дэлхийн нэгэн шуугуулад одоо балж штэ. Тэгээ сүүлд одоо энэ Netflix дээр 250 сая долларын гэрээ хийгээд кино хийхээр одоо гэрээ хийгээл ингээл яваал ярил та. Тэгээд кино нь бол нэг тийм амар болоод одоо тийм амар ашиг олохгүй. А гэхдээ өөрсдөө тийм нөө Jennifer Aniston-ы тийм дөрөв киноны гэрээ хийсэн байлээ. Тэрийг 250 үгүй үгүй тэр киног уу? Netflix 250 сая өгөөд та надад дөрвөн кино хийж өгөөл гэж хэлсэн байлээ. Аа. Тий.
Гэтэ тэгээд гоё кино юмэрлээ. Гэтэ хамгийн гол нь өөрсдөө гисэн нэг юм үзэгчтэй байгаад байгаа байхгүй юу нөхөр? Амар чигийн нүур артлын хөшигшгөө бүр улам улаан болоод ах юм. Зүгээр үү? Зүгээрээ. Би ч улаан арьстай, улаан бордуу арьстай шүү ер нь жоо. Ааха. Энэ яг хар фонтон дээр. Тэгээд энэ болж байна. За одоо болж байгаа. Одоо ястай байна. За. За. За одоо яг улаан тайсныхаа урд суудсан байна шүү дээ, тий? Хайр зэ. Яг одоо ингэж тайзан дээр гарах тэр юу мэдрэмж бол шал өөр үз ер нь бол ингээд комеди хийх гээл гоё шүү дээ. Би айгүй амраа яад юм бол би тайзан дээр одоо ингээд айгүй их гардаг. Холгондоо юм догдолт шүү дээ ер нь жоохон сандралтай ч юм уу тий. Аха. Тэгээд гаргаалыг ихний сайн байноугаас ахуулаад ингээд гоё бий тавираад ч юм уу тий. Эхний жоок мок орж ирэхээр. Тэгээд яг ороод үзчихэд гоё ингээд л гоё амар гоё бол ер нь буумаргүй ч юм уу. Бид нар бүрийн хойноо би эндээ сануулт шүү дээ цаг өчлөө гэж тэгэхгүй бол ингээд буухгүй ингээд яриа л баймар. Тий. Тийм бид амраад. Тийм миний хувьд ч гэсэн тайзан дээр гарах амар гоё юм уу. Олон хүмүүсийн өмнө гараад хүмүүсийг инээлэн гэж үүрээ амар гоё шүү дээ. Тэр нь одоо эхэндээ жоохон сандарч үрдэг гэсэн сүулдэ бол бүр сандархаа болоод тайзан дээр илүү галзуу юм шиг юмэр санагдаж шүү. Ян зүрийн хүлээ авалтан дээр өдр очоо жок дрийг тедэр жоохон хэцүү юу үгүй юу? А ер нь хэцүү шүү. Шинжлэх бол амар хэцүү. Гэтэ хэдэн үгээс амар тий. За. Ер нь 200-аас дээш мөнтэй газар бол амар хэцүү. Надад бол цөөхөн мөнтэй газар бол асуудал. Би нэг 100 мөнтэй бол инээлгчээд дий. 20-30 ч байсан болтой шүү дээ. Гоё байл. Аха. 20 мөрийн мөнтэй дээр бол гоё болдог тий. Тий. Тим мен дээр ч гоё л байсан биз дээ. Шүтэн агшин юм дээр гоё л нэг жил дараад чинь шүү дээ. Төмөрч гоё. Би бол ингэж удаад дий юмс. Нөгөө сеттинг байгаа шүү дээ тий. Одоо хаана байгаа гэдгээс шилт болоо. Заримдаа ингээд ингээд урт ширээ зассан. За. Урд нь тайлбар юм уу тий. Тэгэхээр хойно байгаа хүмүүс нь яагаад ингээд юм яриал тэгэл тэр бол жоохон хэцүү. Гэхдээ ингээд яг гоо хөндлөнгөө суудсан байхад бол хідэн ч юм байсан. Яг нөгөө тайзаа харах боломжтой, ингээд сонсож байгаа боломжтой өдр бол гайгүй. Хамаагүй том заалмаал өндөр тайзтай бол бас жоохон хэцүү үдин тий. Таанстай муутай газар мазар бол тий. Тий. Гэхдээ тэгтээ бол ер нь гоё гоё би бол дуртай тиймд тийм өрлөг бас аяа аяа ирнэ. 500 мянга зэнгүү хүмүүс бол хүмүүс нь бүр ингээд авахгүй ингээд хинчэний ингээд өө юм болоод энэ би наан тайзан дээр ярьж за баярлалаа. Тэрийн сонсоно хүмүүс алдчихсан шүү. Сар хөтлч л үдсэн. Аха. Амар том том юмд хөтлөх бас гоё үед юм. Хөтлөлт их бас гоё шүү дээ. Яг хөтлөлт аваад байна. Тий. Хөтлөлт гоё үү дээ. Нөгөө эргээд өдөө юу гэдэг нь ямар нэгэн байдлаар алддаг ч юм уу. Анаг алдаагаа засах боломжтой. Тий шүү дээ. Айгүй гоё эвлэгдээд байгаа юм зү тий. Тэр чи. Тий. Жок болгоод явчих. Хөтлөгчийг бол хүлээж аваад байгаа байхгүй. Аа энэ чинь хөтлөгч юм байна гэдэг. Тий. Аа бусдаар бол за одоо нэг уука гарч ирэхээс өмнө энэ нөхөр юм ярьж байгаа хооронд тамиг татчих гэдэг ч юм уу. Гарууд чинь нэг. Тий. Нэг гарах чи амар эрсдэлтэй байхгүй юу? А би нөгөө түрүүний нөгөө киноны асуудлаар бас нэг ярих гээд одоо Адам Сэндлерийн стилэрч гэдэг юм уу те. Гэтэ айгүй хөнгөн комеди кинонууд байгаа байхгүй юу? Амар ингээл те нүр амаараа гадны хувцаараа тэнгүүтээ тэнэг тэнэг яриа гарч гэдэг юм уу ингээд нэг инээлгээ дайх биш. Ингээ айгүй эвтэх ингээд гэдэг. Тим хийж үзье гэж бодоод байгаа байхгүй юу? Одоо манай даргал мэдээ те одоо дараг юу хөө комедиуд өөрсдөө тэр кинонда тоглоно одоо юугаа хийнэ тэр бол яг миний хувьд бол би жоохон нурууга ахуулсан гэх юм уу яг зөвхөн реклам тоглохч л бараг 2 3 өдрийн ажил болоод 3 секунд юм авахчих бүхэл бүтэн оройж байгаа 5 6 цаг зогсож байгаа юм тийм тэгэхээр тэгээд цаг 30 минутын кино хийнэ гэдэг чинь аим шигтэй болж байгаа юм байна тэгэхээр би яг тэрнийг бодох хэрэгс нь амар хич юм шиг санагдаад тийм. Гэтэ мэдэхгүй байл та. Тэгэхээр би яагаад ч нэг нуруугаа авчихсан шүү дээ. Тэгээд нэг реклам болж байгаа. Би бол ийм реклам кино минууд бол за яг реклам бол болж байгаа тийм. Кинонд бол ч гэсэн байл гэж бодсон тийм. Аха. Реклам бол яг үтэн үтэн болчих шүү тийм. Хамгийн сүлд ямар реклам тоглоод тэгж амир нуруугаа авах болсон. Тийм амир хичүү реклам биш юм уу? Амар ч нэг реклам тус нэг өдөр ч нэг тус яг бүтэн өдөр болсон нь бол яг нөгөө нэг юм морь тайлбарлагч шиг ягаад юм next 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 electronics тэр үгүй
үгүй нэг хүчтэй алдахгүй л гэж байгаа хэцүү юм билээ. Тэгээ нэг юу бол нилээ утсаа яагаад ч утлаад моби комик реклам хийсэн даа бас. Баярцсан билээ. Би ч юм хөдөө мөдөө явж байгаа. Би ч нэг 2-3 реклам дэс бас утс. За за. За энийг юу ч гэсэн очиж байгаад би нэг арай нэг өөр хэлбрээр нэг таамалттай нүүр нүрээ харж байгаад. Тэгээ шууд чи нэг ирээл үе яахийн завгүй кино мэнэ хийх. А тийхгүй л те. Тэгээ нойрны зөрөө гаргана, хорхог ийж идэн, гүүлгэн нөгөө монгол дээр процесс болоо. Тэгээ шокнд орно шүү. Тэгээ шокнд орно. Автобуснаас суух юм бол ингээ яг ингээ нуруугаар нуруу руу чи ингээ гараараа дарж орж морж байгаа те. Цочтлаа биш. ATM анх Америкээс ирэнгүүт ээ. Айн шти. ATM эн дээр ингээ үлэг ойж чи хүзүүн дээр шимжих гээд байгаа юм чи. Хад ойчрилд нь шти. Аахгүй. Дэлгүүр ороод баярлаа гэхэлэнгүүт өөдөөс юм олон хүүхдээ тэр чи. Баярлаа нэрэ цог хүүхдээс байгаа байхгүй те. Ингээд явна л да. Тэ. Амарч чи Америкт хэдэн жил болчиход Монгол ирсэн? Би яг Америкт 8, Канадад 1 нийт 9 жил. 3 жилийн дараа Монголд ирсэн. 2003-12 он. Шолин шокнд ороод нэг хэсэгт хэцүү байсан. Тэгээ одоо бол яг ингээд гоё. Түүц мүүцэнд ороо ингээд жижиг автобусны бодлын дэлгүүр орчих ингээд мөнгөө бариад нөгөө хүлээгээд сэтгэдгэн байл нь шүү дээ. Ингээд шууд мөнгөө сарваагаад юм авт юм биш үү? Тэ. За дараагийнх нь гэж хэлгийг хүлээгээд ирсэн. Тэ дараагийнх нь гэж хэлгийг битгүй би мар өдөрч ингээд зогссон шүү дээ. Тэ. Юу юм битгүй. Ой, ундаа авъя гэд орилч хэвчээ. Харин тийх хэвчээ мөлий. Юу мөнгөөсөө. Тэ одоо наад гэдэг жижиг сажигнууд байдаг юм аа. Одоо нөгөө энд ирээл яг буцаал анзаарах байх л та. Тэгэл яг гэрлэн дохоон мохоог шихэн хүнддэг дүү вэ бид нэр. Гэтгээс ахуулаад тэгэл тэр бит хоёр одоо яг нээдээс хараа л яа л да. Тэр нэг замын хажууд тэр нэг шар төмрөөр юу ийц юм бэ? Тэр бүр сонир санагдаад. Тэр харсан уу тэрийг? Харсаас яг Бээжин шиг л утсан дээ. Бээжингийн яг төв зам дагуун бас яг бүр яг ийм хэдтэй, яг ийм өнгөтэй юм гэр юу ийц юм гэдэг юм. Замын тусгаарлагч ийц юм гэдэг. Хоёр игнэг яг л Бээжин. Ер нь штэ. Ер нь яг хөө төвшөө зөвлөхөд гэх юм уу? Ингээд хотын ч юм уу төр засгийн удирдлагын шийдвэрийг яагаад гэд логик сэтгэлгээгээр ойлгох гэж хичээвэл айгүй стресстэх байх юм. Яг л тий. Угасаал ийм яагаад гэж асуувал өс бууралт нь. Уур бүрэн. Тий. Тэр зөв комеди төр ирээ. Тий, тэр нэг жоо. Тэрийг зүгээр айгүй хөнгөнөөр тэгээ айгүй гоё. Одоо бидрийгээ бас нэг жоохон хөгжүүлэх гээд хотын захиргаа маань бас нэг иймэрхүү арга хэмжээ хийж байгаа юм байна гэдэг талаас нь харах юм бол яг зөв харж байгаа гэсэн үг юм байна шүү дээ. Нөгөө Монгол цэл хятад багшаа унгаа мунгаа үлдчих шүү дээ. За за. Наа чи бас нэг би одоо нэг залуучууд маань бас нэг ингэж юм л таа бас ингээд одоо ингээд шууд ингээд түргэн мөнгөтэй болчихье. Одоо тэгээ хурдан баяччин хэдр гэсэн нэг тиймэрхүү залуучууд ингээд нэлээн бас ингээд харагдаал тэнгүүтээ юм хүм фэйсбүүк дээр бурцаа хэдр гэд шеэрлэл янз бүрийн юм ингээд ярьж мэрэл ингээд энэ тал дээр тоо хоёр одоо яг юу гэж боддөг вэ бас нэг тэр залуучуудад хандаж нэг хэлээч. Би бол зүгээр дэмжиж байгаа биш, би ихтэй ойлгож байгаа байхгүй тийм хүн ямар ч хүн хурдан мөнгөтэй болмор л шүү дээ. Зүгээр ер нь бол тийм арга нь ямар үт юм байгаа дэмжээгүй шүү зүгээр ойлгож байгаа бохоггүй яг аа тэр Аз мурзаа мурзаагаар бол мэдхгүй тэр баяжих ном мом уушаад ба баяжих ном одоо тэр баяжих номны зохиолч баяжж байгаа биз дээ манай ч бас хөөхөн тийм лекц мэлс болдог одоо чинь манай сарандаваа гэдэг хчээдэг л да бас баяжих лекц уншдаг тэгээ амар хүн ирдэг тэр лекцэн дээр тэр лекцэнд ирсэн хүмүүсээс яг баяцсан юм бол байхгүй. Саран даваа баяжаад нь тэгээд дуустдаг. Тэр орднор дүүрэн хүн ирээдтэй аа сайхан лекц мэг засаад баяжтгүй лекц мэг засаад та амар инспирэшн аваад тэгээд мөнгө өгчөөл гарч байгаа байхгүй. Тийм. 15 20 мянган төгрөгөөр ядарчад. Тийм ер нь бол яг зүгээр яг илүү одоо serious note-н дээр ярихад би нөгөө өөрөө миний үндсэн ажилч одоо багш байхгүй. Аа. Тэгээд бидний сурагч мөрчснэстэйгээ энэ судлаар ярьдیں۔ Тэгээд илүү одоо юу гэдгийг те
ном унших юм уу? Ном унших хандлага багсахаар бас одоо нэг тийм нэг уялдаатай холбоо байгаад шүү юм л да. Position, correlation байгаа. Тий, ном уншихгүй болохоор тэгдэг ч юм уу байж магадгүй гэж би бас хараад байгаа. Гэхдээ ганцхан монгол биш шүү дээ, тий. Тий. Америкт хүртэл тийм нөхдүүд аа. Тэгээд тэрийг зүгээр ингээ авч үзээд тийм судалгаа мэдлэгээ байж гэл юм байл л дээ. Одоо зүгээр юм одоо жишээ нь юу яаж байгаа тий. Аа одоо нэм газар юм очиж байгаа ч юм уу тий. Суглаан найддаг fake news одоо шеэрлдэг тий. Ингээл хандлагууд байгаа л байна шүү дээ. Тэгээ хараад ахаар бол ер нь бас хайрцангуй тогтмол ном уншдаг ч юм уу өөрсдөө хөгжүүлдэг хүмүүс бол юу рационал ханддаг тий. Тий, тий. Юу нь тэрнтэй мантал байдаг байх гэж байна. Юу баяжчлаа гэсэн юм шиг. Сая би нэг ийм тохиолдсон юм а. Тойрт бас энэ талаар бас нэг ярилцаж бас саналын сонсыг жоцсон. Энэ нэг одоо энд бас нэг гадаад хүнтэй одоо суудсан бүсгүйчүүд, эмгтээчүүд бас зөндөө байдаг л да. Тий, тэгээд тэгээд нэг Монгол их нарттай нэг шивээ залуутай ингээ ярьжсэн чинь ингээд тана Монгол ирчүүд чинь энэ хямар эрх хүний хямар гэх юм одоо тэгээд тэрийг ингээд нөгөө нэг юм юу гэж эрх хүний одоо нөгөө нэг юу гэдэг аахгүй одоо power power далд power гэдэг аахгүй ингээд тийм байдаг. Тэгээ манай их нар ингээд миний малгаач гэдэг юм уу, миний бүсч гэдэг юм уу гэдрийг ингээд нөгөө дээшээ ингээд за чиний ингээд юу юм уу гэдрийгээд ингээд нэг Монгол соёлын юм ингээд тэрэнд л ингээд ярьсан л юм шиг. Тэгээд энэний талаар чи эрэхтэй юм чинь надаа ингээд нэг ойлголтыг өгөөч. Энэ яг юу гэсэн үг юм бэ гэд надаас суугаад. Тэгээд би ингээд тайлбарлах гэсэн чинь бас яг 100% ойлгуулж чадаагүй. Тэгээд энэ тал дээр тойрын бодлыг хэрвээ тойр одоо гадаад хүн яг ингээд Монгол ирэх хүний босоох юмарч гэдэг юм уу ингээд нэг тайлбарлаад өгөөч. Энэ зөвхөн Монгол хүндэл байдгийн юм уу гэвэл одоо тойр хэрвээ яг юу гэж тайлбарлах байсан бэ? Манай анхны корпоратив шоунд дээр манай амраа хоёрт анхных дээр нь хоёр дахь шоунд энэ дээр жок хийжсэн шүү дээ. Юу гэж ярьж ил. Манай монголчууд чинь ингээд бүхэл жилчингээ нөгөө хиймрээс иргээгээр чонд яваад ууланд гараад хиймрээ аваамаан дээр гараад явж явжсэнаа малгар газар үнэлчлэг ч юм уу тийм эсвэл нэмэг газар үнэлчлэгүүд нөгөө хиймэнд бүр бүгд үнэлчлэг. Тэр хиймэр чи одоо хааши цаасаар хийсэн хиймэр юм уу? Төмөр мөмөр вэж болдгоо гэдээ ярьжсэн багтай. Аха. Тэгээд яг нөгөө соёл би хоёулаа дээр ярьжсэн шүү дээ соёл уламж. Авах юм байна. Тэгээд тэр соёл гэдэг чинь зарим юм нь ингээд орчин үеийг нийлэхгүй болоод гээдэд явах юмнууд байдаг шүү дээ. Тэгээд хоо хүнээсээ л хамаа. Тэгээ энэ юу бах гэж бодож байна төсөө. Аа. Ам тийм боломжтой хандах. Харин мэдээж боломжтой хандах. Тэгээ тайлбарлаж чадахгүй юм би лээ. Тэгээ тэр юм чи нөгөө Монгол их нэртэй болоод ч тэр юм амар сүрхий мэдээ. Та нар ингээд нөгөө чулуу овоолоод тавьчихсан тэр юу вэ? Овоог л яриад байгаа байхгүй аимхантай. Тэгээ тэр яг ямар учиртай юм? Тэнгүүтээ дээр нь ингээд яс тавьчихсан байсан. Ингээд морины яс мас эдэр гэдэг. Үчээшнэд хариуцлагаш боломжгүй. Тэгээ одоо жишээ нэг хэсэг хүмүүс нь бол тэгж байгаа бох. Зүгээр хөөргөл чулуу гэж бодсон цагт тийм ээ. Ийм хиймрийн юм юм дээр аж мохор сүсэхгүй амьдэрсэн цагт одоо айл болох илүү шинжлэх ухаанд болсон цагт Монгол ус хөгжнө гэдэг байр суурьтай хүмүүс бол байгаа. А нөгөө нь бол мэдээж ийм юмар хамаагүй ярьж хөөмжлүүл тийм ээ. Илүү одоо нэг уламжлалт юм а бас яала одоо доромжлоо ч гэдэг юм уу тийм ээ. Шинэ үеийнхэн мэдхгүй ингээд гээд уурлах бас хүмүүс байгаа. Тэр утгаараа би бол айгүй тийм болгоомжтой байх гэж идэм л да. Олон хүн үзэж байгаа бох мэдээж те. Болгоомжтой гэдэг маань бол мэдээж түүх соёлоо хүн хүндэтгэлгүй. Соёл гэдэг чинь одоо дэлхийн глобалчлагдаад, даяарчлагдаад ирэхээр биднийг бас нэг бусдаас онцгойлж явах хэрэгтэй. Амин чанар, англиар identity гэхтэй. Байх ёстой. Аа би хувьдаа бол мухар сүсэг мүсэг бол харцангуй гайгүй хаяадаа мод өгштгэ. Тэгээ яг хуу зүгээр нэг гоогүй би лам урд итэгдгөө гандан орохгүй энэ төр гэж ээж авда загнуулдаг ч юм уу үе үдлс би. Аха. Тэ. А гэхдээ гандан орж байгаа хүнийг бол хүндэтгэн шүчнийг нь хүндэтгэн. Аха. Ян зүрийн шинтэй, ян зүрийн мухар сүсэгтэй найс нөхөд бол байдаг. Угаасаа тэр болгоныг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй гэдэг санаач гэсэн айгүйх сурвалжтай хэл хичээдэг. Аха. Тэгэхээр
тэрийг бол одоо яг тухайн одоо тэр малгайг дэшин тавьдаг бол тийм ээ дээр үесээ байсан одоо тэр ёс заншил уламжлал юу гэдгээр чинь банк хийдэг зүйл чинь зан үйл тийм тэр зан үйл тэр яг сэтгэлэн үеиг байгааг юм байдал баг л та. Мм. Би яг хой хүнийхээ хувьд би өөрийнхөө хувьд ярихад бол би бол юу гэсэн тэр хиймэр мэмэр ерөөсөө итгэдэггүй өөрийнхөө амьдрал аль болох тийм юм аль болох байхгүй хэвчээд би өөрөө аливаа асуудал жоохон тийм шинжлэх ухаан чи рационалаар хандахыг хичээд тэгээ яг яагаад тийм яагаад яг юу юм над чинь тийм гэдэг тэр талаас нь аа бас мэдээж нөгөө энэ чи ардсан нэг юм олон ургаж үлдээх болчихсон. Бас бусад хүмүүс одоо ингэ хиймэр мемэр гэ ярангууд нь очиж өө чи бол мол наахгаа бол ийм хаач байдгүй мэт юм гэж би хэлсэн юм. Тэр энэ бол нөгөө хүмүүс итгэл үнэмшлийн асуудал. Би бол хувьдаа өөрийнхөө ойлгож байгаа, өөрийнхөө харж байгаа, өөрийнхөө сонсож байгаа, өөрийнхөө амталж мэдэрч байгаа тэр зүйлүүдийг л үнэн гэж боддог учраас тий. Илүү шинжлэх ухаанаар асуулт танд учраас тэр зүйлүүдийг бол нэг тийгэж амар ингэж юу яагаад антуу ерөнхийдөө бол мэдэндээ аа нэг хиймэр гэж юм байдаг те хүмүүс ингэж итгэдэг гэдэг нь бол мэдчихэж байгаа. А яг би өөрийнхөө амьдралын чухал шийдвэрүүдийг ч юм уу өөрийнхөө зан үйлүүдийг тэрнээс хамааралтай байлгахыг хүсдэг. Би бол амраа бодоод дотроо зүгээр л бүгдээрээ шинжлэх ухаанч сэтгэлгээтэй хандаж новшнуудаа гэж хэлмээр л байгаа амраа дотроо зүгээр. Амир соёлтой залуу учраас ингээд амир гоё ус төрч шиг хариулдаг шүү дээ. Тэгэхээр correction нэтээс хариулт. Тэгээд бас амхандаа бас ингээд амир радикал болоход үзээд байгаа. Тэг үзээд байгаа байхгүй хичээгээд байгаа байхгүй. Анзаар интэс болчихлоо шүү. Тэг айгүй манай амраа чи ингээд я манай хануу мануу болвол ингээд хамаагүй ярддаг байхгүй шууд те. Амраа бол миний гүшин зүгээр хэд илж байгаа нэг айгүй үтээс нэр хүн дарамжилчдаг ч юм уу лээ. Айгүй тийм шүү дээ ер нь. Яг энэ яг адилхан хөлбөр зөө. Би энийг уулын тайзан дээр хөвлөхөр явах гэж бодоол байсан. Ингээл одоо яг адилхан утгатай. Манай хануу бол тэгэн зөө. Чи ядуу байгаа бол чи залах уу? Чи стадгийн шаар хогчин. Манай хануу бол яг тэгж. Манай амраа бол яг адилхан хөлбөрөхтэй. Гүү тэгэл зөвшөө хүн болгонд л одоо либерал үзэл чинь ингээд хүн болгонд боломж нь ажилхан багхгүй юу гэж шөө. Ингээл яг адилхан утгатай. Анаа бол ажилхан утгыг ариун өөр. Тэнгүүд оо амраа нь ямар гой боловсралтай өртөөхн залуу вэ? Хану ямар адгийн шаар вэ гэж бодож байгаа. Тийм. Яг тийм. Агуулг нь арга юм бол яг адилхан адгийн шаар байгаа байхгүй юу? Өөр төс нэг. Чигээ сай бүр яг диско инээ төрөөсөн. Тэгээ заримдаа чи ийм нэг бала бала чим шиг эсвэл бол ийм сонь сони имиг чим шиг ингээд нөгөө гадны улсуудад ч ингээд бидний хийдэг ийм сонь зан үйлүүдийг тайлбарлахад аюу хэцүү байгаад байдаг юм билэ. Тэгэхээр энэ би ингээд заримдаа боддог байхгүй энэ зөвхөн ингээд энэ 21-р зуунд манай Монголд л яг энэ ингээд уламжлалтад явсаар байгаад ингээд цаашаа яваад байх хэвээр эсвэл бид өөр хүмүүстээ яг ингээд дэлхийтэй хөл нийлүүлж ийм ингэж зөв ойлгоод одоо амраагийн тайлбарлсан шиг ингэж явах хэвээр юу гэдэг дээр л одоо ингэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээ яг яах хэвээр юм. Тэгээд зарим нэгэн чинь за хаач угаасаа ийм байж л байдаг. Угаасаа одоо ингэж тэр тухайн ингэж одоо нийгэм гэдэг юм уу ингэж нэг арт мөн байгаа зэрэгт бол ингэж бүгд ингэж шинжлэх ухаанч болчихдаг юм. Тэгээс бол бүгд ингэж болдог биш. Тинчээ ингээд уламжлаа хадгалж явах сонирхолтой хүмүүс байж л байдаг. Аа тэрийг ингээд гүй бид нар илүү асуудалтай рационал хандаж шийдэх ухаанч байх ёстой гэж ярьдаг хүмүүс байж л байдаг юм билээ. Тэд бол ингээд Сингапур очих чинь нөгөө нэг ингээд цаасан мөнгөө шатаагаал ингээд хүмүүс тэр чигээр ингээд хог мог болгож байгаа хүмүүс зөндөл чи ууг нь аягүй л хөвчдсэн нийгэм шүү дээ ууг нь тийм. Тинчээ ингээд нөгөө хүмүүс үсгийн юмнууд нь байж л байдаг юм билээ. Америк ч гэсэн тийм хүмүүс зөндөө байж байгаа нөгөө юм мистик хүмүүс дээр очиж юм асууж идэх юм зөндөл байж дээ. Нөгөө нэг юуны нөгөө харизматик нөгөө чёрч мөрч дээр очиж ингээд тусгаа мусгаа аваад ингээд аа зэрэгэл тээ. Сатан түүний биенээс гар гэж байгаа хүмүүс зөндөл байж дээ. Гэхдээ яг тээ бас өрмөц зөв гоё шүү дээ. Одоо Монгол улс бол тээ ингээд энэ дэлхий дээр цорын ганц одоо урсгал сөрөө явж байгаа хойноос нь машин мөрөгдөг л улс шүү дээ.
гоё гоё зүйл тэгээд нөгөө хойноос мөргснийх нь буруу нь болчих учраас тий чи явж байгаад хойноос мөргс зай аваагүй чи тий зурсан сэрж явж чи зай аваагүй чи тэгээр бол нэг бас бас сонирч шүү дээ сонирхолтой. За одоо бас нэг ийм имийг бас тоороос бас асууя гэж бодож байна. Одоо ингээд за комеди ингээд хийж байна. Тэгэхээр яг тэрийг ингээд яг хүлээж аваад яг ингээд ойлгоод байгаа нь одоо залуучууд ийл их нөө манай 70 60-аад оны хүмүүс маань бас яг яаж хүлээж авч байна? Та нарын үн дээр ирж байна уу? Та бүхэнтэй ярилцаад яг юу гэж ярьж байна? Энийг нэг сонирхуулаач нэг нин уу гоо хэлээч. Тэгсэн гэж дээ. За чи баа мэдгүй бэ баа мэдгүй. Я тийх хотгорид. Юу нэг хайгуу го тий? Хайгуу. Ер нь 70-аад оных юм бол аймасан үлдэж авчих шүү. Авч ий. Тий? Чи ядж хагаад 84 оных нөгөө 70-аад оных юм чинь ойрхон. Ойрхон. Тэгэхээр бас нөгөө төлтөг бас нэг ойрхон юм яриад идэв шүү. Тэгээ нөгөө төлтөг 60 мараад оных нэг бол яг үлдэж авч байгаа хүмүүс байгаа гэхдээ цөөх юм шүү. Тий? Одоо манай ээж аваа өөрөө амар дуртай. Оо тийм үү? Тий. Манай ээжийн дуртай комич би биш амраа гэсэн. Үгүй юу? Тэгээ нго политик коррекшн ярисаар байгаа. Тэ. Жишээ нь тэ дуртай. Манай ээж аваар бол тэг 60-аад оны хүн шүү дээ, тэ. Аа, гэтэл мэдээж бол тий. Тийлэнх нь бол залуучууд байдаг л да. Мэдээж тийлэнх нь залуучууд байна. Тэ энэ хүүхдүүд айгүй бид нар бас боломжтой байхгүй. Хүүхдүүд амар үздэг байхгүй. Миний одоо хамгийн хүчирхэг фан бейс 2006-аас 10 он төрсэн хүүхдүүд байхгүй. Энэ тэн намайг зөө. Амарч явж байна. Тий. Үгүй мэдхгүй бас. Энэ нэг анзаар. Нэг алейлгч байл. Жүжигч аах юм чинь. Алейлгч гэдэг өгөх нэг. Зөө зөө. Тэгээд бид нэрч зориулаад тоглолт хийх гэхээр мөнгөхгүй байхгүй. 6-аас 10 төч. Тий. Мань бол тэгэхээр 2028 дэгш мөшөр баар юм шүү. Тийм үү тий. Тий. Жиг чиний сонгогчсон бил байл. Тэр үйл мартчихгүй бол тий. Тэгэхээр ян зүрийн ер нь ингээд юу ажилт тавс. Бас болгоомжтой байхгүй болохгүй. Аа. Тий. Нэр болгоомжтой амарчингийн ярианы сайн их болгоомжтой гэдэг яриа бас гарч ий. Нэрэ бид нар энэ комеди урлаг өөрөө их болгоомжтой хүмүүст энэ сэдвийг өгч хайж авахгүй бол нэрэ бас хэцүү юм байна те ингээд бодоод тахад. Тий шүү дээ. Энэ болж шүү дээ. Тий. Ер нь адлуулгатай айгүй амархан шүү дээ. Би бол нэг юм саксны хөрөлдөс болж зүгээр тоосож хийдүүл ингээд алдчихсан шүү дээ. Юу. Тий. Яас юм. Тэгэл миний багийн элдвэр ирэхлээр болохгүй шүү дээ хүмүүс. Миний баг. Би миний гол зорилго нь яг уурлуулах гэсэн юм байхгүй юу? Тэгээд нөгөө уурлуулчихгүй. Аа. Тий. Ер нь тэгтээ одоо үед амар юу болсон гэж би хараад байгаа шүү. Ер нь имзэг. Аа. Яг уу. Сая одоо чинь нэг бөрбөр юмсэн хүүхэн нэг яалаа шүү дээ тий нэг машинтай 2-3 хоног л барьж идэлээ шүү дээ тий. Зүгээр. Тэр яг үнийг би өмөрж байгаа юм биш би ойлгож байгаа. Энэ үгийг бас амар ярьж байгаа юм байна. Аа. Надаас ч гэсэн тийм уур гарал гарах л байхгүй юу? Инхийн цагаан тахтаа биш. Бараг хардтай байгаа. Тий. Хардтай тахтаа. Тэгэхээр бид нэр ихийнхээс л гарах байх гэж би бодоод байгаа. Гэтэ өөрсөндөө тавьдгүй стандартыг бусдад амар тавьдаг. Тэгээд social media маань ч өөрөө тэрийг илүү тодтоод шүү дээ. Англиар бол accentuate гэдэг байхгүй юу? Тэгэхээр тэрэн дээр яалтчгүй ингээл 5 минутын comedy clip тавихад яг өөг нь хараад сууж идэмүү гэмэр comedy-д чинь байна. Comedy clip ч ер нь ямар ч бичлэг байсан тий. Тэр утгаараа бол яг тийм ер нь болгоомжтой бүр илүү ер нь бүх цаг үед хүн гараал тийм ээ алуу одоо лог нь барслан баранд идэвхжихгүйгээр болгоомжтой явхаас ахуулдгал байсан бах ээж авнаш баг охид идэвс одоо бүр эн чинь нөгөө сошиал медиа бүх юм ингээд ажиж байгаа учраас тэр тал дээр бол бүр ялангуяа илүү болгоомжтой байна. Чи гэхдээ яг Game of Thrones үздэг гэдэг чинь суу гэж амтан байсан уу амраа? Би энэ динозаврын ясыг л хүмүүс суу гэж бодд юм болов уу гэж бодсон. Суу гэж амтан байхгүй гэж юу? Хэлбэр мэлбэр нь айгүй яг динозавртай л. Европуудын суу бол яг динозавр шүү дээ. Хэлбэр нь тийм үү? Тэгээ хил болгонд одоо англи хэл хэлтэд хэл мэл бол байдаг шүү дээ. Суу гэдэг үг. Суучин л өөрөөр хил болгонд байна гэдэг чинь одоо ороо болгонд тэрийг мэдж ийна л гэсэн үг үү? Тэ? Тэ.
Би одоо динозаврын яснаас хүмүүс одоо тийм. А тэгснээс тэр тэнгэр мингэр дээр амьдэрдэг бол биш. Тэнгэр дээр амьдэрдэг. Тэр байдаг динозавр байсан шүү дээ. Тийм. Динозавр байсан. Тийм л. Тэгээд нөгөө далавчтай нэг амар шүд соёотой мангар аврал том амьтны яс гаргаад ирэнгүүт чинь хүмүүс тэгж байсан. Ааха. Тэ. А тэгэхэр бол яг луу гэж байхгүй динозавр гэж байна. Тийм. Dinosaur. Англи хэлний өгсөөр 98 оны хүн динозавр жилтэй гэж чи боддог юм уу тэгвэл амарч яриг яагаад динозавр динозавр тийм болох ч юм юу яг юу асуугаа динозавр болчих уу гэж бодлоо шүү дүү гэж яагаад шал өөр болчихлоо уучлаарай ярианы өөрчлөгдсөн шүү я хамаагүй юм дураараа хүн юм байгаа шүү би болохоор чиний түрүүний асуулт нар би бол ингэж боддгий болгоомжтой байх гэдэг дээр тэгтээ түргүү хүмүүс муулах нь ойлгомжтой. Чиний ком юмны доор ч гэсэн хар мянгараад муулдаг байл гэдэг тий. Ямар нэгэн байдлаар хүмүүсийн сэтгэлийг хөдлөх хэрэгтэй. Би бол тэгж боддгий. Тэрний нэг аюу тум жишээ бол манай нөгөө нүцгэн зураг шүү дээ тий. Хүмүүсийн сэтгэлийг хөдлөж чадчих байгаа хэрэг тий. Ямар нэгэн юм хийгээд хиний сэтгэлийг юу ямар ч юм хөдлөхгүй уурын чөнгөхгүй инедийн чөнгөхгүй тэр бол зүгээр хог тийм хийгээд байна. Ямар нэг юм хийгээд уурын хөдлөсөн байж та амарч энэ тэр чиний юм чи хүмүүс нөлөөлж юм гэсэн. Би бол тийм шүү. Одоо та нар хоёр дахь дахиад нүцгэлээ зурга тавиул зочрог нь бол гаргацсан шүү дээ. Гаргацсан. Одоо ямар хинч гэж тэр одоо болсон шүү гэж бод. Basic нүцгэл одоо шал өөртөө очлоо гэж бод шүү. Харин энэ амарч аа зовд. За гур юу яаж магадгүй те бидний бүр нэгэн хүн юм хийж гэж бодлоо те яа то уулмал мөрөхгүй гоо би бол эдлээ комедиан гэж байгаа бол сайн комеди л юм те энэ чанартай тийм сайн уулмал инэттэй л амар сайн жоок үүсгэж хэрэгтэй улам сайн инэттэй улам олон янзын сэдвүүд гаргаж хэрэгтэй те тийж байна тэр зочрох гэдэг дээр бол бас яг нийгмийг бид нар ингээд заримдаа ингээд үй үй ингээд зочоож явах ёстой юм шиг надад санагдсан шүү. Тэгжээд бид нар өөрсдөө лагтай гадны одоо юунаас орж ирэх тэр дархлаатай болох юм болов. Тэгхгүй болвол те бид нар өөрсдөө дотоод бие бие нэг бас зочоож явах ингээд бас тийм байдгийн шүү гэдэг хүлэн зөвшөөрүүлж явах хэрэгтэй юм билээ. Тэгхгүй бол нөгөө гадагшаа очиж соёлын шокнд их ороод идэх нь бас энтэй л нөгөө зочдгүйгийн л харгаа юм болов гэж бодсон шүү. Тийм тийм бас тийм шүү. Тэ ер нь Trevor Noah's нэг юм дээр яг series ярьжсэн хүн аялч үтснэ гэдэг хүн яг өөртөө хийж болох амар том хөрөнгө оруулалт тий. Гадагшаагаар чиний хөлийг мэдхгүй газар очиод өөрийгөө ямар жижиг юм бэ гэдгийг мэдэрнэ гэдэг бол хамгийн том нүд нэг experience байдаг. Миний гадлаар нэг юм хэлсэн сая. Би чиний жоо. Аа. Цаа Япон явахад шал өөр мэдрэмж үзсэн. Шал өөр. Яа хутгаа очиж үзснэ. Англи хэлчихгүй хүмүүс үү? Тийм шүү дээ. Англиар ярихдаа ойлгохгүй шүү дээ. Амар муу англи. Би ч нэг 0-д баларсан шүү дээ. Emergency-ийн дараад нэг. Стат юм болоо гэсэн. Тэрэн дээр бүр амар гоё жиокс байгаа. Одоо намар гарах байх тийм. За тэгээ гол хамгийн гол нь та хоёртаа бас нэг ярих гэж байгаа гол юм нь байна. Юу байсан бэ гэхээр энэ комедигээр дамжуулж бас бид нар бас нийгэмд юу үзүүлж, нийгэмд юу хэлж болох уу гэдгийг талаар ярилцъя гэж бодсон. Тэрийгэ ч бас хүрэх чадсан болов гэж бодлоо. Тэгээ бас танах нэг бас нэг сайхан танилцуулаад бас шинэ клабыг бас нэг харъя гэж бодсон. Тэрийг бас үзүүлж чадлаа. Тэгээд төгсгөлд нь бас нэг та хоёр бас нэг өөрсдийнхөө үзэл бодлыг хэлэхгүй өнөөдөр яг залуучуудад бид нарт яг юу дутаад байна ч гэдэм юм уу эсвэл яг гоё огоол гоёыг хэлэх хэрэгтэй зав шүүмжлэх хаалтгүй те а эсвэл бол болохгүй байгаа юм бас заавал бас хэлж бас болно нуугаад ах хэрэгтэй те тий ерөөс нь нуух шаардлага байна тий амарч аягүй сонирш болгоомжтой бай гэж хамгийн их ярьдаг үгээр хамгийн их скандалд ороод хамгийн хүмүүс чуулсууд те твиттер дээр ороод усаал алуулаад гараад ирчихсэн. Өдөржингөө алуулж алуулж байгаа л гараад ирчихсэн шээ. Хамгийн асуулт ханаатай санамсргүй гузаал. Тэгээд зүйлүүд яг юм болгоомжтой гэж ярьдаг болчиход байна. Тий, бүр сүүлрүүгээ манай их төрөлтөд их төрхий ингэж
хүмүүсийн сэтгэлийг хамаагүй битгий хөдөлгөөд урц урц надад өгнөдөө байл гэдэг. Манай эхнэр зэрэг амар дург байхгүй яг нөгөө хэрүүл хэлэхээр яг би яг тэр зүрхэнд нь утгалах үгийгтэй олж хэлчихсэн. Манай аав амар буруу зөвлөгөө өгсөн байгаа байхгүй. Уг нь биш те харилцаан дээр те ингээд хоёр хүн тэр хэрүүл одоо те ялах ялагдахтай биш юу юм бэлэн штэ ингээд юм яг одоо ойлголцох те эцсийн одоо гол одоо юу гэдгийг те үр дүн. Манай аав бол одоо хэрүүл ялах гэж бол минийг нөгөө хүнэл аль болох гомдоогыг л бодсон штэ. Аа амир фороц зөвлөгөөсөн. Тэрүүгээр нэ явцсан ч их шиг тий. Тэгээ манай ихдэр бүр амир дургүй би бүр яг ингээд хахиж өвдөхгүй юм шиг юм хорон өгтөө байхгүй юу? За тэгээд амраагаас эхлэе тий. Асуултанд нь. За нэр наатрач ярьсан чинь нэг Япон залуутай нэг пейж байгаа нэг яасан охин сая нэг юугаар ютубер үзлээ л гэсэн чинь гэ монголчууд юуг нь байж байгаа салан нийлгээл ямар ч асуудал үүсдэг япон чи салан гэж жигнэсээ салан гэ бодоо явчих ингээд тэрний өргөөр гэж хийж байгаа салан гэ тогломоор хэлсэн шүү дээ баг тийм тэр юм жигнэс итгээд яг салан гэсэн манайгач бүр өдөрт хэдэн удаа салан гэж салан уулгаад маа цаагаас чам чиг гүүгэндээ би дагиж байхгүй байхгүй. Оо хөрөөд олж байгаа л гарч байгаа шүү дээ. Ихэнх нь өдөж явцсан байгаа юм байгаа. Бид бүр чамаас гоё нь олоод авчихсан. За юм аа. Харын банд мэл батлал гэдэг үү. Нөрөн заа цогтод хүчтэй авчихсан жигнээс оо. Юу одоо нэг залуучуудынхаа нэг би бол амар оптимист үү би дээр хэлсэн шүү дээ. Манай залуучууд яг энэ хэврээл гээ. Ингээл бид амар гоё бол. Амраа амар дипломат хариулчихлаа тий. Өнөө YouTube дээр бид залуусаа хийх гэж байгаа мэт чи. Тий. Ер нь яг нэг ингэдэж шүү дээ тий. Им хүмүүс юу харахыг хүсдгээ хардаг гэдэг утгаараа манай амраа бол гоё өдрөгөр хардаг бол гоё өдргийн л болж харж байгаа. Боломж хайж боломж хардаг. Шиг. Би бас ер нь хамраа битээр үзлүүд л бас ойрлцоож магадгүй тий. Өндөө янз бүрийн юм дээр ярьж үзчихсэн. Тэгээд би бол зүгээр яг ялангуяа 17 8-тай хүүхдүүдтэй айгүйх ажилладаг байхгүй. Тэгээд энэ контентийг ч гэсэн үзэж байгаа харьцангуй хайскул хүүхдүүд байгаа бах тий. Нөгөө бас нөгөө мэрэгжлийн онцлог юм ирээдүйд рүү гэж хэлсэн. Тэгээд нэг ерөнхий нэг хандлага байна л та. Би сургууль сурахгүй ерөнхийдөө болж болт юм байна гэдэг ч юм уу тий. За бол ном уншихгүйгээр Instagram дээр инфлюенсер болж болт юм байна ч юм уу. За хөө байж шүү дээ. Тэгээд ихэнх нь бол тийм биш. Ихэнх онц сурсан хүмүүс 90% нь сайн явж байгаа, муу сурсан хүмүүс 90% нь муу явж байгаа. Онц сурах хэрэгтэй. А ном унших хэрэгтэй. Энэ чинь яг макс ахвар шүү дээ тий. Тэгээд хүн болгон амраач шиг биш байхгүй юу? Жишээ нь а гих мэт хүн болгон Марк Закерберг биш те зүгээр ингээд нөхөр сургуулаа хаяа явцсан аваа тэр бомтон болцсон учраас би ч гэсэн тэгнэ гэдэг үгүй штэ өгшөө Марк Закерберг Харвардыг голж гарсан байхгүй тэгээ чи наад зүгээр нэг хотын төвийн сургуулаа авилж ив дээр гуйлахч юм болох байхгүй тэгээ тэр айдиаг ингээд гоё хилээд өгчмөр зангадаа байна тэгээ ингээд гуйлахч юм болчих гэдэг үгнээсээ болоод адлуулаад байгаа юм болсон тэгээ чи гуйлахч юм болчих тэгж болохгүй байх л та мэдээж хүн болгоны өгөглөөр мөр гэж ингээд яриад ороод ирэх байх л та. Тэгээ тийм байна. Тэгээд амар гоё. Ялангуяа ингээд мундаг ихтэй сургууль сурах гэж байгаа хүмүүс төртэй байх юм бол би бол хамгийн хилж болох богинохон зөвлөгөө бол унших гих бах. Ном уншин гэдэг нь хүнд амар тийм мэдлэг өгөхөөс илүү перспектив буюу харах өнцөг өгдөг те. Маш өөр өнцгөөс харддаг. Тэгээд бүтээл сэтгэлгээ гарч ирдэг. Бүтээл сэтгэлгээгээр бол гоё эсэ бичдэг ч юм уу. Ингээд гих мэдчлэнгээр бол амар гоё боломжууд байдаг. Тийм бид нэр хаанд сурж болно. Тэр утгаараа бол би түүх залуучуудаа бол зүгээр зөвлөх юм байв л тийм л байна гэж хэлээ да. За тийм ажил өндөр амжилт хүсье. Тэгээ Монголд очиж байгаа дуулзаад өшөө бүр нүүр нүрэ хард бүр гоё подкаст хийнэ. Тэгээ. Найс. Баярлалаа төгшөө. Охин охинд нэр охинтой усанд нь баяр хүргэе.
Баяр За баярлалаа. энэ дэлхийн хамгийн гад жаргал тэр л үсттэй. Гурлаа охинтой шүү дээ. Тийш. Бид гурлаа охин юм. Охинтой аавуудын ад жаргалыг мэдрээл одоо ээж шүү дээ. Охинтой аавууд гэдэг групп байгуул. За за за. За амжилт өндөр амжилт хүсье. За бай. За. За баярлалаа. За.